Хэдэн look нээс энийг гаргаж ирэв вэ? Бараг 6 look сэлж үзсэн. Хичээж нэгээ сонглоо. Ямар ямар look байсан харж болох уу? Сая ийм look үүд туршиж үзсэн. Тэгээд дээр нь нэмээд болохоор ингэж туршиж үзээд, тэгээ гутлан дээр бас ийм өдтэй туршиж үзсэн байхгүй юу? Тэгээд энэ нь болохоор жоохон хэтэрхий аймар too much санагдаад өдийг аваад тэгээд арай даруухан үсний харин би бэлгэлж үзсэн. Бас ийм гутал туршиж үзсэн байхгүй юу? Гэхдээ энэ бас аймар хэтэрхий аймар олон материалтай болоод байсан болохоор арай цөөхөн тийм өнгөөр, хөх хар өнгөөр бас нэг look сонгосон look маань хийж сууж байна. Гутланд оролцоод хэцүү санагдсан юм. За, хэцүүг нь ч нэг сайн мэдэхгүй байна. Сонирхолтой юм гэвэл look нь сонирхолтой байдаг. Өнөөдөр жишээлбэл яг ийм look бүрдэнэ гэдгийг бид нар нэг төлөвлөөгүй байсан. Зүгээр guide гарсан байсан. Тэгээд ийм look босгочихлоо. Тэр нь бас сонирхолтой байлаа. За, ямар look үүд бүрдүүлж ирсэн бэ? Би юу? Би тэгээд өчигдөр өдөржингөө гурвуулаа нэг look бүрдүүлсэн. Тэр нь гэхдээ fail дэж магадгүй гээд хоёр look бүрдүүлж ирсэн. За, өөрийнхөө look ний талаар яриач. Энэ миний шулуун долоон дэрэмч хоёрын нэгдсэн look. Энэ миний корсет. Энэ хоёрыг сая бэлгэнд авсан. Амар бүр. Арай бүр яг тэгээд энэ хоёрт зориулж ингэж хувцасласан лөө. Яа. За, Юка. Дараагийн look нь? Дараагийн look маань энэ ийм look байгаа. Нэлээн тийм секси аа. Тэгээд гол нь болохоор нүүр будалт. Тэгээд нүүр будалтыг нь болохоор би ийм байлгая гэж бодож байна. Одоо үс заслалтын болохоор ийм байлгая гэж бодож байна. Тэгээ нүүр будалтын болохоор палаажныхаа texture ээс санаа аваад жоохон алтан шар гал өнгөөр ингэж хээ оруулж будахаар ярилцсан байгаа мейкапчинтайгаа. За, Эрдэнэ одоо үсийг яаж янзлая гэж бодож байна? Одоо бооно доо. Гелдээд боох юм уу? Хувцас нь жоохон задгай учраас тэгээд ар тал нь ингээ гарцайлгach бол энэ талаар яг болох юм шиг. Эсвэл энийг ингээ арцайлгach болох, ингээ ар тал нь боож аваад. Өрөө зураг авалтын өмнө арьсаа яаж бэлтгэв? Ер нь ямар бэлтгэлүүд хийдэг вэ? Зураг авалтын өмнө бол сайн унтахыг л хичээдэг. Угаасаа сайн унтаагүй байвал арьсан дээр яг ингээд илт харагддаг. Тийм л байна. Тэгээд энэ зурагнууд бол үнэхээр гоё болсон байна. Гоё гоё гутлнуудаа хаанаас олж авдаг вэ? Ихэнх нь надад манай эгч авч өгдөг байгаа. Аяа эгч гээд. Алдартай Аяа эгч. Тэгээд бусдуудыг нь бол өөрөө олдог. Олдог ба. Өөрөө өөрийнхөө мөнгөөр. За, одоо ингээд гурав дахь look ээ бүрдүүлж байгаа штэ. Энэ гурваас хамгийн гоё нь аль нь байсан бэ? Нөгөө улаан штэ. Of course, улаан. Би яг галаагаар нэг look тэгэж хийлгүүлнэ гээд. Яг бодсон болохоор тэр улаан. За, Сүрэгч одоо ямар look? За, одоо Урангаа бовын бор болгож байгаа. Тэгээ дээр нь нэг цагаан юм. Spot бол гоё болно гэдэгт итгэлтэй байна. Та өдөрт хамгийн ихдээ хэдэн нүүр хүний нүүр будаж байсан бэ? Хэдэн look бүрдүүлж байсан бэ? Тэгэхдээ нэг 10 мар. Өдөрт үү? Тийм, тэгээд гэхдээ яг зарим нь тэр чинь нэг жижигэн жижигэн өөрчлөлт нь хэдэн хүний нүүр гэвэл нэг шоу моон дээр чинь аймар их хүн буддаг шүү дээ. Хамгийн ихдээ л нэг 15 маа байсан байхаа. Тэгээд сонж унах байсан нэг. Аймар байсан. Тийм. Өнөөдрийн дөрвөн look ээс зураг авахад хамгийн урамтай нь аль нь байсан бэ? Одоо энэ хаа гэхгүй. За, өмнөх гурваас. Өмнөх гурваас угаас улаан шүү дээ. Тийм. Гоё нөө гоё. Харцаа харцаа. За, тэгээд нэг алга тарьчих уу. За, сэтгэгдэл сонсъё, сэтгэгдэл сонсъё. Аа, маш гоё байна. Судлаад. Гоё байна. Ингээд дууслаа. Cut.